Сайн байцгаана уу? Болор Туяа байна. Та бүхэнтэйгээ энэ бичлэгээр уулзаж байгаадаа баяртай байна. Энэхүү бичлэгийг өөртөө хэдхэн минут зориулаад сонсоорой. Хүн болгоны хүсэл мөрөөдөл мөнгөтэй болох, үр зээлгүй амьдрах, хүссэн газраараа аялаж хүссэн бүхнээ худалдан авах, өдөр бүр дансандаа мөнгө хүлээн авах. Энэ бүхнийг бид дижитал маркетингаас сурах боломжтой. Дижитал маркетинг гэдэг нь Instagram, Facebook, TikTok зэрэг онлайнаар бүтээгдэхүүн үйлчилгээг сурталчилж орлого олохыг хэлнэ. Сурталчлах зүйл нь хязгааргүй. Хүссэнээ сурталчилж болно. Гэхдээ сүүлийн жилүүдэд дижитал маркетинг улам хөгжиж, ялангуяа дижитал бүтээгдэхүүн сурталчлах нь хүчтэй хандлага болж байна. Дижитал маркетингийн хамгийн гайхамшигтай нь боломжийн хязгааргүйд оршдог. Энэ ур чадварыг эзэмшсэнээр та ямар ч бүтээгдэхүүн үйлчилгээ борлуулж чадна. Бүр өөрийн дижитал бүтээгдэхүүнээ бүтээгээд хязгааргүй орлого олох боломжтой. Судалгаагаар дижитал маркетингийн зах зээл 2030 он гэхэд 1.5 триллион долларт хүрнэ гэж таамаглаж байна. Энэ бол зүгээр нэг салбар биш, харин ирээдүйн хамгийн том боломжуудын нэг юм. Бид өдөр бүр Facebook, Instagram, TikTok-т ордог. Өглөөс ирээд л орой унтахынхаа өмнө хүртэл гар утсаа гүйлгэдэг. Гэхдээ бодоод үзтээ өдөрт хэдэн цагийг бид эдгээр аппликейшнд өнгөрүүлдэг вэ? Тэр цагийг зөв ашиглаж чадвал зүгээр нэг цаг үрэх биш, орлого олох боломж болж хувирна. Өөрийн дижитал бүтээгдэхүүнээ бүтээх эсвэл бусдын бүтээгдэхүүнийг сурталчилж онлайнаар борлуулснаар та шууд дансандаа мөнгө хүлээн авах боломжтой. Та бүхэндээ e-book болон бит номын ялгааг тайлбарлая. Та e-book-ийг нэг удаа бүтээгээд мянган хүнд e-book-ээ илгээсэн ч их хувь нь хэвээр үлдэнэ. Та хүссэн хэмжээгээрээ борлуулж хэдэн ч удаа түгээж чадна. Борлуулалт хязгааргүй. Нэмэлт зардал гардаггүй. Бит ном бол үйлдвэрлэлийн зардалтай, тээвэрлэлт болон агуулгын зардалтай, хязгаарлагдмалтай учраас борлуулалт хийхэд хязгаарлалттай. Affiliate маркетинг гэж юу вэ? Affiliate маркетинг гэдэг нь бусдын бүтээгдэхүүн үйлчилгээг онлайнаар сурталчилж борлуулалт бүрээс ашиг авах арга юм. Та өөрийн бүтээгдэхүүн заавал хийх шаардлагагүй. Өөрийн платформоо ашиглаж бүтээгдэхүүнээ сурталчилна. Хүн таны линкээр авч төлбөр хийвэл та ашиг авна. Magna Digital Academy. Энэхүү сургалт нь 2 жилийн дотор 1 тэрбум төгрөг зөвхөн дижитал бүтээгдэхүүнээр хийсэн Монгол эмэгтэй үүсгэн байгуулсан 1100 гаруй суралцагчтай сургалт юм. Дижитал маркетингийг анхан шатнаас хэрхэн эхлэхийг зааж өгдөг сургалт юм. Энэхүү сургалт нь таныг системээ тохируулах, дижитал бүтээгдэхүүнээ бүтээх, сурталчлах, борлуулах бүхий л үйл явцаар алхам алхмаар зааж өгнө. Нэмээд сургалт нь өөрөө зарж борлуулах эрхтэй бөгөөд та сургалтаа 75% ашигтайгаар олон удаа борлуулах боломжтой. Magna Digital Academy-ийн давуу тал нь ганц удаагийн төлбөр бүх борлуулалтаас 75% ашиг. Борлуулалтын тоо хязгааргүй, бүтээгдэхүүн хүргэлт хийхгүй, бараа нөөцлөх шаардлагагүй, орлого хязгааргүй. Битаа онлайнаар ажиллах, цаг хугацаа, орон зайн эрх чөлөө. Хамгийн гол нь танд илүү ихийг бүтээх хүсэл эрмэлзэл хэрэгтэй. Танд сая 420 мянган төгрөг үнэтэй санагдаж байна уу? Сая 420 мянгаар эхлэх бизнес гэдэг бараг байхгүй. Та бараа авчирч зарсан ч маркетингийн мэдлэг танд хэрэгтэй. Сая 420 мянган бизнесээ нэг удаа борлуулад сая 65 мянган төгрөг таны дансанд орно. Та хоёр дахь борлуулалтаас бүгд таны орлого болно. Тоо бодцгооё. Та өөрөө дижитал бүтээгдэхүүн гаргасан гэж бодъё. Та нэг удаа e-book бүтээгээд тэрхүү e-book-ээ өдөрт нэг удаа борлуулахад 30 мянган төгрөгийн бүтээгдэхүүн сард 900 мянган төгрөг. Өдөрт та нэг удаа 100 мянган төгрөгийн борлуулалт хийхэд та сард 3 сая төгрөгийн нэмэлт орлоготой болох боломжтой. Эсвэл та Magna Digital Academy-г сурталчлаад өдөрт нэг удаа борлуулалт хийж чадвал сард 31 сая төгрөг. 7 хоногт та ганцхан удаа борлуулалт хийхэд 4 сая 260 мянган төгрөг. Та сардаа нэг удаа борлуулахад хамгийн багадаа 1 сая 65,000 төгрөгийн ашиг олох боломжтой. Миний танд санал болгох хоёр бүтээгдэхүүн. Эхнийх нь 27,000 төгрөгийн хэрхэн дижитал бүтээгдэхүүн зарж мөнгө олох вэ? Faceless marketing гэж юу вэ? 2 e-book. Хоёр дахь багц нь болохоор 57,000 төгрөгийн багц бөгөөд энэхүү хоёр e-book-н дээр маань нэмээд энэхүү хоёр e-book-ны маань Canva хувилбар нь бас дагалдах болно. Canva хувилбар авснаар та энэхүү e-book-ээ өөрийн хүссэнээрээ өөрчлөөд дахин борлуулах боломжтой. Мөн 4000 Faceless Reels дагалдах болно. Та энэ бүтээгдэхүүнийг худалдаж авахыг хүсвэл Хаан банкны данс руу мөнгөө шилжүүлээд миний Instagram хуудас руу хуулгаа илгээгээрэй. Асуух зүйл байвал Instagram хаяг руу DM бичээрэй. Анхаарал тавьсанд баярлалаа.